Мөн Улсын онцгой комиссаа засгийн газар хуралдаж сар тахлын үеийн онцгой дэглэмийг үе шаттайгаар бууруулахар болсон. Ингэснээс энэ сарын 21-ээс эхлэн улсын хил хаалттай байгаагаас ситоцол амжилт эргээд хэвийн байдлаа шилжим үргэлжлэх нь байна. За хилийн чандад байгаа иргэдэд авч ирэх чартер нислэгүүд үргэлжлэн одоогийн байдлаар 12,000 орчим иргэн их орондоо ирэх хүсэлтэд ирүүлсэн байна. Үүнээс 5,000 нь бүгд найрамдах солонгос усад байгаа юм. Манай сэтгүүлч шадар сайдаас хилийн чандад байгаа иргэдэд авч ирэх ажлыг хэрхэн зохион байгуулах талаар тодорхойлсон байна. Хилийн чандад байгаа Монгол иргэдийн ерөн цаашдаа яаж татаж авах гэсэн төлөвлөгөө ерөн байгаа. Одоо ерөн хилийн чанд их орнолгоо ирэх гэсэн хичнээн ноон ерөн иргэд. Тэгэхээр өнөөдөр засгийн газрын хуралдаанаар өндөржүүлсэн бэлэн байдлын зэргийг 10 сарын 31-ний өдөр хүртэл хил гайлын хоргийг бол 10 сарын 31-ний өдөр хүртэл сунгасан. За дотоодод халдвар дарахаагүй байгаа учраас боловсруулалтын байгууллагуудын үйл ажиллагааг 21-ээс за бусад байгууллагуудын үйл ажиллагааг одоо худалдаа үйлчлэгээ үзүүр соёл урлаг спортын арга хэмжээнүүдийг хэвийн горимжилжүүлэх ийм шийдрийг бол засгийн газраас гаргаад байна. Засгийн газраас гаргаад байна. Тийм учраас бид нар энэ хүрээнд гадаад дотоодын айлчлал зохион байгуулах, спорт урлаг соёлын арга хэмжээнүүд зохион байгуулах, худалдаа үйлчлэгээ бизнесийн үйл ажиллагаануудыг хэвийн горимжилжүүлэх ийм чиглэлүүд гарсан. За энэ дагуу тодорхой шийдрүүд бас гаргаж байна. За тусгаарлах байранд байх хугацааг 21 хоногийн хэвээр нь үлдээж байгаа. Гэрийн тусгаралтын 14 хоногийг бас энэ сарын сүүлээс эхлүүлээд бас цуцлах ийм шийдвэр гарч байгаа нэгсний тусгаарлах байранд 21 хоноод шууд одоо ингээм амьдрал руу орох ийм нөхцөлийг бас бүрдүүлэхээр ажиллаж байна. За энэ шийдвэрүүд бол өнөөдөр одоо засгийн газрын хуралдаан дээр гаргасан. За тусгаарлах байранд нь тусгаар гадаадад байгаа иргэдтэй холбоотой асуудлыг сүүлийн үед бол нэлээд эрчимжүүлж байгаа юм. 7 бид нар 6 сард 2200 хүн татчихсан бол 7 сард 3700 хүн татаавсан. За 8 сард 4400 хүнийг татаавалт хийсэн 17 удаагийн нислэгэр. Энэ 9 сард бид нар 3700 хүнийг одоогоор татан авах хуваар гараад нислэг үйлдэж байна. Зарим нэг одоо байр тусгаарлах байрны өвлийн горимж шилжүүлэх засвар үйлчлэгээ хийхтэй холбоотой өмнө нь бид нар Улаанбаатар хотын хэмжээнд нэг 60-аад тусгаарлах байр ажиллажсэн бол өнөөдөр 41 болж буулсан байгаа. Гэхдээ бид болгон бүхэн энэ тусгаарлах байрны хүрэлцээг нэмэгдүүлэх чиглэлээр бас тодорхой арга хэмжээ авч ажиллаж байна. За, иргэдийн хувьд 7 сард бол 100,000 иргэн эх орондоо буцъя гэж өргөдөл гомдол өгсөн байсан хүсэлт. За, бид нар тэрнээс хойш бол үндсэндээ 80,000 гаруй иргэнийг татан аваад байгаа ч гэсэн иргэдээс одоо улам Монгол улстай эх орондоо буцъя гэсэн 11,400 иргэний гомд хүсэлт бол өнөөдөр ирсэн байна. Тэгвэл энд бол гол нь Солонгос улстай холбоотойгоор бүгд нэг Солонгос улстай байгаа иргэд нөгөө тусгаарлах ирэх гэж байгаа иргэдийн нэрсийг ил болгож нээлттэй болгож асаалтанд оруулж байгаа тоо холбогдуулаад дараалд оруулж байгаа тоо холбогдуулаад 12 сард ирэх 11 сард ирэх иргэдүүч гэсэн өргөдлөө өгж байгаа. Анх бид нар энэ иргэдэд татан авахдаа бол 5 одоо шалгуур үзүүлэлт шалтгаан тавьж жирэмсэн, өндөр насны, өвчтэй, хүүхэдтэй, нэлх хүүхэдтэй гэх мэтлийн 5 шалтгаан тавьсан. Энэ 5 шалтгаан иргэдийн тоо бол ирс буурж байгаа. Нийт 7 сард бол 100,000 иргэнээс 7,800-аад иргэн нь бол энэ 5 шалтгаанд хамаарчсан хүндрэлтэй нөхцөл байна гэсэн юм энэ ярьжсэн. Өнөөдрийн байдлаар бол энэ тоо ирс буураад нэг 2,000 гаруй дөрөв шалтгаан нь бол 2,000 гаруй хүн байна. За дээрэс нь хүүхдүүдэд нэмвэл ингээд 4,000-аад хүний асуудал байгаа. За бус нутгаар нь аваад үзэх юм бол Америк нэгдсэн улс, бүгдөөс Солонгос улс, Казахстан улсаас ирэх иргэдийн дээр бид нар нэлээд илүү анхаарал тавих шаардлага байна. За Австрал, Япон, Зүүн Өмнөд Ази, Европын бүс нутгад бол харьцангуй одоо нааш ирэх гэсэн иргэдийн урсгал нэлээд татрах. За зарим үед одоо нислэгийн онгоц дүүрэхгүй байх ийм боломж нөхцөл бүрдэж байгаа. Бид нар энэ Солонгос улсаас татаах иргэдийг энэ 21-24-ний нислэгээр шалтгаантай байгаа нь 5 шалтгаантай байгаа иргэдэд түлхүү аваад татчихвал 10 сарын 1 гэхэд үндсэндээ цаана нөгөө 5,500-аад өргөлөө гэсэн иргэдийн асуудал байна. За нийт нэг 529 иргэн бол санхүүгийн хүндрэл бэрхшээлтэй байна гэж хүсэлт ирүүлсэн. Энэний дагуу одоо улсын шуурхай штаб дээр бас арга хэмжээ авч тухайн байгуу орнд байгаа дипломат байгууллага элчин сайдын яамдуудаар явуулж нийт 142 иргэний яралтай одоо санхүүгийн дэмжлэг үзүүлэх шийдвэр гарсан. За энэний дагуу одоо хамгийн мөнгнөөс бид 300 сая төгрөгийг энд зарцуулж байна. Хилийн чанддах монголчуудын сангаар дамжуулж. За үүнээс гадна олон улсын нэгэн үсний байгууллагын дэргэд олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллагаас бид нар Европт байсан 212 иргэнийг бас бүх зардлыг нь таалгаж авчрах
арга хэмжээ зохион байгуулсан. Ингээд иргэдэд энэ гадаадад байгаа иргэдэд татан авах чиглэлд хүмүүний асуудал дээрч зохион байгуулалтын асуудал дээрч бас нэлээд өөрчлөлтүүд хийж байгаа. Ялангуяа иргэдийн тавьж байгаа нэг гол юм бол энэ улсын онцгой хүмүүс шурхай шатартай холбоотой ажлуудыг ил тод нээлттэй болгож чая гэдэг чиглэлээр шилэн болгож чая гэсэн. 7 сарын 20-ноос эхлүүлээд элчин сайдын яамдууд дээр бид нэрсийг ил болгох. За аль дараалалд ямар шалтгаанаар хэддээр байгаа хэдэн сард ирж болох боломжтой гэдгийг нь мэдээлэх. Нийт манай одоо улсын онцгой хүмүүс шурхай шатард ирээд байгаа 30-аад мянган одоо өргөдлөх онцлогуудыг бүгдийн онлайн хэлбэрт оруулж хариу мэдээ өгөх. За энэ чиглэлээр одоо нийгмийн хариуцлагын хүрээнд тодорхой аж ахуйн нэгжтэй хамтарч утасны гар утасны аппликейшн хийх гэдэг нэлээд олон ажлууд бас хийгдэж байна. Харин хувьд одоо татан авах нислэгийн хуваарийг өнгөрсөн. Энэ ондоо багтаагаар гадаад дугуйлын юм дугуйлт татаад авчна гэж байгаа юм ойлгов. Гэхдээ одоо бүгдийн татаж авах нь гэж хэлж мэдэхгүй шүү дээ. Яг тэгэхээр гадаад чи өнөөдөр алан бос мэдээгээр бол 180 гаруй мянган монголчууд байна. Тэгээд энэ монголчуудаас яг эх орн руугаа хідэн эргэж ирэх юм. Тухайлбал Солонгос улсад 46 мянган гаруй иргэн байна. Тэрний 20 гаруй мянган иргэн төр визтэй байх шишээ нэ. Тэгэхээр энэ 20 мянган хүн бүгд ирнэ л гэсэн үг шүү дээ. Зөвхөн хідэн сард яаж ирэх нь бол тэр хүмүүсийн л асуудал, цаг хугацааны асуудал. Бид нар ямар ч байсан одоо эхний ээлжинд өвчтэй, зовлонтой, жирэмсэн, өндөр настай хүүхдтэй, санхүүгийн хүндрэлтэй хэсгэн дээр бол төр нэг анхаарал тавьж ахиу одоо татаалт хийх ялангуяа энэ дулааны үйлрэлтэй төлхөө татаж авах юм л бодлого өрмөлж ажиллаж байгаа. За мэдээж бид нар аль болох энэ татаа уулдах ажлыг эрчимжүүлж иргэдтэй аль болох эх орондоо ирэх нөхцөл боломжийг хангах чиглэлээр ажиллаж байгаа. 10 дугаар сарын нислэгийн хөр ирэх талаар